Mini chess sur les dents, chess. Mini bass sur les dents, bass en tournée. Mini bouger sur les dents, sur les dents. T'as trop l'homme de dents. Mini chess sur les dents, chess. Mini bass sur les dents, bass en tournée. Mini bouger sur les dents, sur les dents. T'as trop l'homme de dents. За шис бас дуудлаж ярина. Одоо шал дуудлаа юу ч болоогүй юм шиг тийм үү? Би тоочтой энэ юм 25-ын өдөр хаалж аа. Бахад зовлонгоо ярьж дуусчаад подкастнаас оруулахад арай л хардкор зовлонгоот байлаа тий. Харин тий одоо түрүүчийн талаанд бахан эм орцсон. Одоо энэ талаанд бас эм орчвол энэ бүр хөөрхөн Монголд эм орцсон байгаа хүмүүс сэтгэл дээр бүр дэвсчиж магадгүй байх гэж одоо та. Жохон гэгийлэг юм оруулах гэж хэлээ. За юу байна за? Одоо гоё гоё гэгийлэг юм ярьж тий. Аа, би хэлж чагэлээ. Гадаа бороо ороогүй нар гарч ийна. Энэ бүр яг зам болж ийн. Цаа маа хаагдаагүй бүх юм нэгдэлттэй байгаа гэж. Тэр магны өвн ерөөсөө өсөв. Яа, цалин байлээсээ 2-3 дахин нэмэгдсэн. Юу, цалингаа ерөөс хэд орж гарч байгааг мэдэхгүй шүү дээ наа. Харин тийм амар амар гоё юм. Йо, за за тэрсэл яах вэ? За юу байна? За эд юу байна гэж хэлэх вэ? Хаж байгаа л байна. Алт мөнгө байна. Юм юм байна, юу авах юм гэдэг ихгүй нэ за. А тий, а за тэгж хэлэх юм уу? За юм юм байна, юу авах юм яа. За нэг нэг байр авч димүү, нэг мэш авч димүү. Йоо, үгүй гоо нэг нөхөр авчи. Гайгүй мөнгөтэй. А за, наадах чинь өгье доо. За. Тэнтэр дүрэн залуу байна, аль нэгээс сонгоод. Энд дэдик Монгол ах надаа Монгол нөхөр олж өгнө гэсэн. Тэгээ би хэлсэн. За. За ах минь. Монгол нөхөр олж өгөхөр бол нэг дуутай, хууртай. Арих, хайд арих амсчтай, өндөр царайлаг. Амьдралын ухаантай, ажил их чадвартай гэж тэтгэх хөөсч. За за чамд юм болдохгүй юм байна боллоо гэшнаас. Йой. Тайхих юм алга ганцаараа байгаад чинь гэж хэлж илээ. Тэгэл би за за та нэг тиймэрхүү юм нэр бараа харагдвал наатын дугаарыг өгчээрэй гэсэн чинь. Аа тэгэж найда тэрэггүй миний дуу л гэсэн. Бид нэг өсөөвч амьдлаас тий. Хотлоо хоцооч. Гэвь би бол хүсэж гэнэ хүсэж гэнэ. Аа. Тэгээ яг хамгийн гол нь тийм залуу яг яагаад ганцаараа ганц бий те ингээд яг чам шиг яг ганцаараа байж явах ёстой гэж те аа байсан ч гэсэн яг хаанаас та хоёр бий нэ олох ёстой гэж аа тийм тийм нэрээ. Уу тэр залуу бас ингээд завгүйсэн байж лээ шүү дээ. Карьер мэрээр амьдрал амьдралаа хөөцөлдөөд дэсвэл ингээд саяхан токсик харилцаанаас салаад өөрийгөө бий чин гой залуу байсан байна гэдгийг мэдрээд тий ганц байгаа чин билүү яаж мэдлээ. Өөр токсик харилцаанаас дүмж гарч ирсэн хүн яг одоо шууд харилцааг эхлүүлэлт бэлэн байна гэж юм. Гэхдээ дүнгэж гарч ирээгүй. Одоо ихтэй бас бэлэн байж магадгүй шүү дээ. Нөгөө бэлэн бас байж магадгүй шүү дээ. Ингээд юм новширтлоо одоо яатсан тий. Токсик харилцаанд байцсан хүн чин гарч ирэнгүүтээ яг над чиг юм амар хөөрхөн охинтой уулзчих юм бол бэлэн болчих чинь билүү. Үгүй шүү дээ. Өөрөөсөө амар над чиг хөөрх охин гिचчээ. Хөөрхөн шүү дээ. Минийд чинь жаа бас амар сэтгэлээрээ байж байгаа нь л барааны сон шиг. Гуцаач. Барааны сон чи ерэнч гайг үл тээ. Дээр үед барааны сонгор өсөө угадаг ажиллаа. Хүүе барааны сонгор бүх юм идэг байсан тий. Тий. Аама дууссан байхад ячдаг байсан шүү дээ. Шүүхэд угаачдаг шүү дээ. Йоо. Би л барааны сонгоор угаачсан сонжи нэг хоёр удаа л угаасан. Тийм үү. Тэгвэл би л хүлэн амирх угадаг байсан. Хөл шивэртэй тэгэл имэ минийхөө барааны сонгоор угаач наа чи хөөрэшэд хөлж шивэргүй болчихно гэд суг муугч хөлрөөд байл барааны сонж гэл тэгэл барааны сонждаг л. Дээр үед барааны сонж гэдэг гоё ээж барааны сонгийн өнөр яг өнөртчлээ. Аа ямар гоё тий. Цааны өнөр бас би хүй сүүл тэрийгээ дон гэж мэдсэн шүү дээ. Аа тэ барааны сонгийн өнөр цааны өнөр мөндөрнийх гоё санагдаад байсан чинь эн чинь а одоо нэг данталтын төрөлх гинэ тэгсэн чинь удаан ингэж тэгж үнэлтэр мөрсдөх юм бол нөгөө нэг хүүхдүүд газ мас өнөртдөг шиг бас нэг төрөлх юм масуур л болтын гинэ оо тийх бахуун би нөгөө юу өнөртөх туртаас шүү дээ үлээ шар цав тэр чинь нөгөө бид нарын дээр үед тэг хийх ажилгүй ажилгүй тэгээл нэг юм цав мэдгүй байх биш тэг хинэл баран цав мөө ягаал цав мөө ягаал тэг бөглөө мөглөө нүдэл би саяхан нөгөө бөглөө гэснээр тэр монголхот ярьж байдаг хөөхгүй нөгөөдөр баяр монголхот ажиллаж таарсан. Тэгээд ярьж хаад хөөшээ одоо энэ
хамаг юмны өөнд ороод байна. Би одоо хаалганда хүнжил хаддтив билүү. Юм бөглөө олж аа бөглөөр нэг юм бид нар хаалганда тэгж хаддаг гэсэн штэ дээр үед. Санжин уу? Тийштэй тий нэрээ. Тий. Санжин. Хүнжил ингээ хадцсан. Тэгээд нэг бол ингээ бөглөөгөр ингээ таглалцсан. Хүнжлөө. Тэгээд эсвэл юм модоор тэгээд гисэн чи за болж үзсэн миний төч одоо ямар дээр үед агаш одоо орчин үед юм зөндөө гарсан. Гэхдээ тэр ерөөс хүнжлийн бодол надаас гарахгүй байгаа. Би тэгээд хүнжил хадчих жоохдгоо хаалган дээрээ. Одоо хэрнээ тэгэх болсон биш нөгөө бүргэд талга гарснаас хойш. Тийм баха ер нь тийм яг бөглөөтэй хүнжлтэй ялхараг удаж байна. Нэрээ. Харин тийм тий. Гэхдээ шууд нүдэн тосчих шээ одоо ингээд нэг юм сөөлшлүүлээд нэг юм ингээд айгүй хөөрхөн хэлбэр мэлбэр үүсгэцэн тэрэг өөрөө тий. Харин тийм тэр чийг дулаахан байран тгий хадчмаар байгаа байхгүй юу? Тэггүй бол нөгөө нэг давхар айлчаа айгүй салхи мэлх орж ирээд тэгээд худлаа бахан зардаг юм байснас хуучин үнжил одоо ядсан намаг өдөр ирэцтэй ер нь л. Мэдхгүй бас одоо яад юм бол. Гадналтай байх юм бол хүмүүс зураг аваад энэ юу вэ? Герман зү болж нэг айгаар маргааш нь манай байрны эзэн явах байрны газраас нөтрө байрнаас гараа та юу хийсэн гэсэн юмэрч магадгүй бах. Чи тэлдэхгүй юм аа нүүдэл чи удаан гэл. Бидний өвгдөө эзэс уламжлан ирсэн. Өөр чи хүүе за өөр цонь болсон. За. Нөгөө 7 сармаса 70 сармаас болгос найцж байгаа гэж. Хүний 7 сармасыг надраа бүр хүмүүс арайчтай чи хүн 7 сармасыг ч өгөөд тахтай гэдэг. Айгүй хэрэг би тэгээ заа заа хөрх юмтай. Бас нэрэж тийм үү гэд өчтөр гүрэсээр хагаад нөгөө 7 сармын хүрээтэр гэсээр хагаад бүр лаг сармас хийж өгөө яваалсан. Аа. Тэгээ нөгөө хүмүүс мань баярлаа авсан. Би 3 цаг суусан байдэ. За. Тийм тэгээд найц чи ер нь алгайгүй алж байгаа юм билээ. Хүмүүс санаа зовлтгээ цаад чин 7 сармаас яасаа. Нөрхий 7-гийнхэн гэхдээ 2 нь унтсан байсан гэсэн. Ээ. 2 нь унтсан гэхдээ тэр нэг зүүн талын нь вирус сайн чадахгүй байхгүй гар эвлэхгүй болохоор. Тэгээд 2 нь унтсан байсан. Тэгтээ одоо яах вэ? Тэгтээ би заа. Одоост нь би сайхан хийж өглөө гэд хөрхөс сармастай болгоод явлаа. Тэний хөөрхөн комент аваад ирсэн чинь таарсан чи заяа Seven Lashes гэдэг тийм салон нэгээр хэцэн. Тэрийг хөөрхөн нэрсэн нь амар таалагдсан. Харин надаас амар таалагдсан бай. Тэгээд тэрийг ер нь бол хадгалаа авцсан байгаа. Хизээ нэгэн цагт хизээ нэгэн цагт гэж сормосны газар нэхэрээ тэгж нэрлэнэ. Nice. Тэр амар дурсгалтай юм бэл. Тэг хүмүүст асууштай яагаад ингэж нэрлэж ийсэн гэдэг. Харин тий. За тийм байна. Миний сонь цах манаас нэ назар. Яг тий сормос гэснээс нэт чинь сормосоо зулгасан. Эрээд. Миний сармаас ургаад үгүй би тэгээд ер нь бол яг сонсогч түмэндээ хэлэхэд аа. Сармаас чинь найзтай олчлаа гэж битнэ. Үгүй баярлаагүй. Аа. Тэгээд би заяад нэг өдөр бүш найзтай сармаас салгаад өгч штий яаж хэлэхсэн чинь чадахгүй гэсэхгүй. Би тэгж хэлсэн санахгүй хамаа. Чадахгүй гэсэн чинь би амар зөөд гэдэгсээ тэгсэндээ юмны дундуур ирсэн юм аа. Бас хүмүүс хүмүүстээ сууж байгаа чинь. Найз цагаатсан сармаас салгаад өгч гэсэн чинь амар харж ирсэн. Үгүй чадахгүй гэсэхгүй тхинзэр би окей гэж бодчиход магаш нь зүгээр заяар уцаа залгсан чи яасан сормоос салгуулъя гэж юуч гэж би бүр бүр нэр их юм бара бачтэй гэж бодсон. Тэгээд өөрөө сандгунаасаа тэгээд сормоос ургачаад ингээд эргээдсэн бохгүй дадлагшаа эргээд тэгээд нэг өдөр ингээд нүдэн ухтсан чинь ингээд аймаг сормоос так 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 унтсан бохгүй их хөөрхи аа тэгээд тгсэн чинь яг миний яг фобио хөдлөөд Тэгээ бүгдэн зоолгоо. Би зоолгож аяа. Тэгээ арай сторисэн чи хүмүүс намайг ээ яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ? Баахан бичээ. Баахан хүмүүс тийм тосрохоор ингээрэ тэгээрэ гэдэг агай их зөвлөгөөчс. Тэгээд одоо нэг юм зулуулсан дахиа шиг нүцгэн юм яваадаг юм шиг татаг. Арай тэгээд тэнийг юм шалтан байгаад байгаа юм шиг хос өргөө. Тий. Өө хим сармасна хим сармасна амиг хэсэгтэй. Тий, тий би одоо сайхан шил мэлээ зүтсэн л. Story энэ төрхий хэрэг зүг бахан фильтр мэлтэр тавь story хийчихээ. Яаж амлаад байж идэа гэх. Тэгтээ сормоск болчихлоо айгүй сонь зарим удаа олчдаг тий. Сормос айгүй чухал ихтэй юм билээ тий. Харин тий. Шууд ингээл нүүр муур нөгөө амар нарийнх нүүрээсэн чи сормоск болцсон чи ингээл шууд нөгөө бандгар бөөрингийн нүүр муур гарч марж ирээд амар онцгүй. Тэгээ одоо миний сормос та хөөрхөй байгаал байгаа. Би өөр нүдэд зөвлөхгүй байгаа мó ягаад байгаа. Яг хөөрхнөр ингэ байгаад байгаа. Тэгээ их сайн сармас хийж өгсөн байлээ шүү. Харин тийм байлээ. Хийхээ хүртэл сайн хийсэн байлээ хэвээр. Гиснээс би нөгөө нэг би корон туснаас хойш шүү дээ. Вирус анзаараагүй байсан ч амар их юм мартаад байгаа заяо. Аа. Бараг эргэж хараад юу ярьсна мартаад байгаа заяо. Тэг би нөгөө хөксрөд бараг альцхаймаа гэдэг өвчин байдаг шүү дээ. Тийм тусч байгаа болов уу гэд бодсоохгүй юу.
Тэгээ би нөгөө дараах хүүхэнтэй ярихгүй юу? Хүшээ. Надаа нэг юм хэлсэн ахгүй чи тэрийг санаж яах вэ гээд хойлдоо 4 7 хоногт ярьсан гэдэг би санахгүй нэ гэсэн ахгүй. Тэгсэн чи за яа чи хоёр тахиу их мартадах юм. Үгүй тэгээд тэгээ орхицсан. Тэгээ байжсан чи бүт хоёр үржигтэр хамт бүтэн цаанд ажиллаж тар юм ярьжсэн чи. Би биш би айгүй их мартад байна аа ингэдэг. Баралчид на 10000 төгрөг надад юу гэсэн чи ингэ би мартчихад ах юм гэсэн ахгүй. Тэгсэн чи би надаа яг бас тэгээд би яг чам дээр асаажиглаад тэгээд би унссан чи коронавирус болоод Альцхаймер тусдаг гэж маадгүй. Гэхдээ би тэгээд өөрөө бодсон болохоор тэгж бодогдчихэж магадгүй. Гэхдээ чамд тэг санагдчих байгаа бол сони энэ тэгээд. Тэгээд би анзаараадсэн чи би амар их мартад байна. Одоо ингэ тэгж хэлсэн би мартцсан аахгүй чам. Гэхдээ чи бүр амар тодорхой хэлсэн надаа. Бүр ингэ 2 удаа заа юу. Уу харин би тэгж ярьснаа ч юусэн мартцсан байгаа аахгүй. Харин тийм их амар сонирм байгаа аахгүй би ингэ. Харин тийм ингэ Тэгээд би тэгээгүй гэдэг ингээд өчтөр тэгээдсэн чи би бүр юу би өөртөө хэлчих хэлж байгаа чи бүр ингээд зүудлчээд хүнийг үггүй гэж хэлж байгаа зүудлч юм гэдэг юм хосромос бол гайцсан болцоо байхгүй. Үгүй наа чи нэг бол чи тэгсэн. Үгүй тэгсэн чи манай нөгөө нэг би дотор утсан дэлгүүрт ажилладаг шүү дээ нөгөө хоёр дахь ажил маань тэгсэн чи тэдний дараах хүн бид нар өчтөр уулзалтаас ахгүй орой. Тэгээд над руу тийм үгүй уцаар ирсэн өрчтөр тэгээд би аа уулцна гэж ялгс. За яа чи нэг бол хар тамхи татцсан юм уу? Эсвэл чи яац ингэ ойр чи бүр юм амар мартадах юм гэсэн намайг. Наа за үзүүлэх юм уу? Тэг амар олонхоо ингэ тгээ илчлэрэ штэ тий. Яг ингэ бимбич тийм ээ. Ингээд яна тийм болоо гэд. Тэг би одоо хүмүүнтэй ингэ юм ярихлаар ингэ бүр амар анхааралтай сонсчоо заяо. Тэнгэлж мэмгэлж аваад нэ за. Яа харин. Эгэ хэр гас тий. Тэгээ одоо яа гэм блэ тархиндаа гэд баах юм харсан чинь нөгөө нэг хэдтууд ингэж тэгээ баахан гуглдггүй юу ер нь бол юу вэ яаж ингэж тархи толгоогоо сэргийг мэргийг байлгах уу байлгах уу гэд өнөөдөр яга яасан чинь толгоогоо ингэж тогшдог гинэ хэдтууд юм марцхан тулд ингэж хуурууныхан өндгөр тэгээд ингэж тогшоод мэдрэлийн сэргийг тогшоод тийм мэдрэлийн сэргийдэг гинэ нэг бол өглөө нэг бол ингэж орой өдөрт ер нь бол чадвал хоёр моёр ингэ яачдаг тэгээд ингэ нөгөө биенийхээ бас бүтээн эргэлтээ судсаач судсныхаа үгүй цусныхаа бүтээн эргэлтийг сайжруулахын тулд цээжин дээрээ тэд нар асан гихэд сайн цогтөг гинэ тэр ингээд цусны бүрээ эргэддэг тийм болохоор цус саралт маралт гэдэг үг чинь байхгүй болмол ингээд би баахан тийм уншаа өнөдр ёо тэгэж өөрийгөө одоо яхаас юм мартахаас сэргийлэхээс гэтээ амир гойц амир надад л амир сосгодчих мэдтгэл үзүүлсэн дээр. Гэхдээ үзүүлэн мэдтгүн байлээ. Би үзүүлсэн чинь би хизээл дээр үд бас юм артаад байсан чинь үзүүлсэн чинь та стрессгэ болох гэсэн аахгүй. Тэ нааш нь бол тоглоом биш санагдаж байна. Тэрнээс өшөлт чи бүр ингэ яа над руу харж хаад үгүй чадахгүй гэсэн байхгүй. Би харин тийч хэлсэнээр сонгохгүй байхгүй юу? Тэ би үзээд. Айдаа. Тэрнийг мо салгадаг шиг нэ бай салгаж шít гэж дотор бодчихвол маш их дүрстэл алгасан чи өөдөөс яасан сормосоо салгахыг гэдэл салгуулыг гижүү гэсэн чи би бүр дургуурээ. Гэснээс би түрүү унтсаахгүй өнөөдөр миний юм ирчээ жоохон нэг юм ирчээд гэж хэлэхгүй шít миний сараа нэзэрчээ да гэж хүрхээ. Тэгээ би яг унтчихэдэг аахгүй хайр ятраад тэгээ унтчихсан чи нэг юм зүудээд гэхдээ яг болоод байгаа нь мэддэггүй болохгүй байгаа нь мэддэггүй. Яа бүр амар гоё ясан за ёо. А би өнөөдөр нөгөө юун дээр инстаграм дээр юу харсаахгүй нэг амар гоё холоотой залуугийн инстаграмыг олоод тэгээ тэр залууг зүудсэн баг гэж би яг төрөн бодсон. Тэг ингээл яг зүудэнд ингээл бүр яг зүуднээс сэрмээгүй за. Гэтэ ингээл нүдэ хагас нэгүүд нөгөө залуугийн чихэр ингээл харагдал за ёо. Эмээ сонцоо ёо. Тэгэл би нөгөө чих мхийн үсэл за ёо. Тэгэл хэдсэн чи би ингээл толоо хажууд шиг алгууд миний хүзэн үзэн дээр үсэл за ёо. Тэгэл би бүр яг тэгээд байгаа байхгүй юу? Тэгэл би ингээл амар гоё муу я хатцсан заяо. Ер нь найтан зүү зүдэлсэрсэн. Амар гоёсон. Амар ааж агалтай болчд юм байна. Би яг түрүүн яг тэгсэрсэн болохоор бүр нэг амар ааж агалтай байгаад. Яг тэгэл гоёсон ч гэж. Гэтэ тэр юунаас авсан юм болоо нөгөө тампоноос авсан юм болоо гэж бас бодчих. Яа. Гү тэнхгүй залуу заяо. Царай нэг харагдахгүй заяо. Тэгээ зүх ингэ чих нь харагдаад тэг нэг юм чихнийх нь ингээ усны хэсэг мсэг гэдэг штеп богнохоос тоолсон. Тэр хэсэг нь харагдаад тэгээ ингээл бараг яаж хөдөлж байгаа надад мэдрэгдээ заяо. Хаанах хүн юм шиг байна? Ямар усны өнгө төнгөтэй юм бэ? Хар өнгөтэйсэн. За Монгол хүн байх юм ямарч ийсэн. Юу тэр инстаграм дээрээс залуугийнх л ах. Тэр амар гоё халаатай. Гэтэ юм бол болтгоор яриагүй заяо. Тэг би ингээд нүдэн нээс ахгүй. Тэгээ нүдэн нэг ингээ харсан чи хажууд байгаад байгаа байхгүй юу? Би зүйлээ таган болов уу энэ чихэн болоод таган болов уу гэд бүргөөр гайхаж гайхчихсан заа. Тэгээ ингээд
Сэрүүн байгаад байгаад байгаа юм шиг мөртлөө цаа цаа энэ зүуд гэж магадгүй унт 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 гэж мэд үрдэг яаж мэрэ заяо. Амар тиний цаа. Йоо тэгээ бүр амар гоёсан. Би бараг хідэн цагч зүудлсэн. Тэгтээ тэр хідэн цагч болоогүй л хаал та. Этийж надад ол мэдрэгцэн. Аа. Аа гоё гацдгээл миний нүур бүр ингээ халад өгцсэрэл. Тэр чинь за энэ айж юм биш үү наа за. Чамаг одоо юу харуулж зүудэнд чинь. За энэ хүн шүү. Оо тэгвэл амар гоё хөрслөг бор залуу байсан. Ано сай бихтэй амар юм нөгөө нэг юм гим эзэм шиг мэдрэмжтэй байсан. Нөгөө нэг энэ талаа хүмүүс амар хүлээлттэй байсан шттэ нөгөө. Юу харахуу өөр одоо эргээд эхэлмэ хэлнэ гэсэн. Тэгснэ амар шантарсан болтой манайхан. Хүй юу харахуу өөрөг тоор цосоц юм уу те бүр ингэж хийхгүй юм уу те гэдэгэд л шттэ. Тэгээд үгүй одоо ингэ даачин талаа нугаас орно одоо нэгтгэх санартай шинэ дугаар үргэж эхэлнэ. Тэгээд нэгтгэхэд одоо харахуу өөрөөрөө хоёр дахь манай влог ороод гурав дахь Ази ороод тав дахь ингээд манай тэнэг подкаст ингээд ороод одоо ингээд бөмбөгдөн гэж бодсон ч ихтэй ингээд амар санаа алдчих юм яана яаж барна гэдэг ёо адл явдлаа амжихгүй болов гэж угаасаа л адл явдлаг байна ёо энэ подкаст эхлээс өмнө 25 минут ярьсан битгарийн зовлон бол зүгээр тэр чигрэг кино те ядаргаатанаас нэг хүн заримдаа айгүй юм тохиолоод тах юм аа тий сангатаадах юм чам тэхгүй нь үү чи болов чи чи яриач те ёо чи яагаад ээ наа юм дуудаад ийнү надаа юм тохиолт гэдэг. Тийм энерги байна харин байгаад байна. Гэтэ заримдаа угаасаа нэг тийм үе байдаг шүү дээ. Ингээд амьдралд юу ч болохгүй байх юм гээл өдөр болгоо нэг юм болол байдаг. Бүр ингээд хүүе одоо болооч гэмээр. Заримдаа ингээд бүр юу ч болохгүй болчихно ингээд нэг юм байгаа л. Одоо миний амьдрал чинь ингээд нэг юм юу ч болохгүй ингээд зүрхний нөгөө юу байдж тээ. Бичлэг шиг ингээд за зүрхний бичлэг чарах шүү дээ. Яаж дуурдгүй баг. Йоо яаж дуурдгүй. Хогийн бичлэг дуурдгүй. Арай яа чичлээ. Гэтэ хамаагүй хогийн бичлэг шиг ч юм уу яг нэг юм миний хувьд ингээд байгаад байгаа байхгүй яг яах нь ч одоо мэддэхгүй ч юм уу. Ажиллаа болмоор эдэг ажилд орчих уу байх уу яах вэ хөө гэдэг ажил 40 цагийн ажилд орох мал би ер нь бол завгүй болно шүү дээ. Юу ч мэддэхгүй нэг юм байгаад. Тэж аа л нэг бам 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 гэл бүх юм болох. За болох үсттэй. Энэ жилийн хувьд л амар л их юм тохиолдол багш саядал энэ тэгэл. Гидийн гидийн амар их тохиолдол. Хүүе хоёул October Fest орсон яри. А тийш үү. Бид хоёр өнгөрсөн 7 хоногт October Fest ороо. Явахдаа л нэгтэй явсан. Би хүнээс хувцын аваад зэйл явсан чинь ганц би байхын хэцүү тал нь хаяа тим дээр гарч ирэх нэг хувцас цахилгаанд чадахгүй. Палаж малаж өмсгөрч юм уу нөгөө хойдол модлон цахилгаанд бол цахилгаанд чадахгүй хүрхгүй. Тэгээд тэр нөгөө өмсдөг хувцсны хадэнлийг цахилгаанд чадахгүй би онгорхоо хувцас тавьдаг байхгүй. Тэгээд бид нар хэдэн за тэгээ яг замдаа нөгөө би мэдгүй бааш тийм чаашлагдах үгүйч мэдгүй за за өнгөрсөн яаж жагаал чи хэл өмсөн гэдэг. Тэгээд юу хүнтэй за метро дотор нөгөөдгөө чаажлуулж аваад. Тэгээд бөөндө атсан чи манай хоёр найз ширэмэр болсон. Тэрнээс ширүүн л ширээ болоход амар хэцүү байхгүй. Заавал жилийн өмнө захиалгын хаалга өгч мөгч. Тэгэд бид хоёр орсон чинь манай найз байдгүй. Амаруна найз. Араас ирж байгаа л хэрэгтэй. Тэгээл эцсэн чинь залгаж гинэ. Найза ирээ даваа явж чаддгүй л хэчнэ. Тэгээ ялгач байж. Биний гав өндөрсөлтөд хутлын өмс займарч гэж юу яах вэ? Өндөрсөлтөд хутлын өмсдөг хүний хувьд бол гайгүй. Тэгээ тэр нэг урда платформгүй мөртлөө хойтол нь өндөр нэг тийм надаа нэг 7 чаваас 7-8 сая төгрөг өндөртэй л юм байсан баг. Тэгээл тэгсэн нөгөөдгөн дэр ёо уг нь эхлээд гэрээс гарахтай айгүй айтайхан гарсан идэрч чам. Тэгээ нөгөө нэг хүний хөл мөлчин цуцаад тий. Жохон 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 алхаж явж ирсэн сүулт яг согт хүн шиг байна. Тэгээ нөгөө нэг баах яг октоор бистр ингээл орохгүй л тэгсэн чи ингээд ядчихад уруу заяа ёо. Нээс баг бас нэг хитэн давны дунд нөгөө нэг хитэн нөгөө майхан зайхнаа барьцгаацсан хүмүүс чинь тэгээд яг ороод доошоо ингэдэг нэг юм даваа дагаад алхаж ирсэн чинь сүултээ бүр яг явж чадхаа байгаад бүр яг сохтуу юм шиг ганхаад юм унаас дүрч юм шиг тэгээ ямар сайн даа найзууд руу уцтай хүүшээ нэг ирээд авдаа нэг хөшөөний урт байх хөшөөний гэсэн чи үгүй наадхад байгаа чигээр алхах чиггүй асуудал нь өрөөсөө би явж чадахгүй тэгээ за яг гарч ирж аваад намаг тэгээ нэг мөсөн яш шиг зүгээр ууга согт чигээ тэгээ нэг том пи ууж аваа тэгээ сүулдэ нөгөө нэг хөлийнх юу гүм мартцсан юу лээ тэгээ чилж мэлээд байсан бүр тэгээ нөгөө нэг жоохон халтсан да
Тэр чигээр ягаад нөгөө ширээ мэрэн дээр бүжлэх таа биш баяр. Амар гоё сайн нөгөө ойрд сүүлийн 2 жил болоогүй байсан нэгч тэр илгүү ингээд нэлийн гадаа төмс гадаа төд ирсэн байх шиг байсан. Тэгэл амар гоё уур амьсгалтай бүгдээрээ дуулж хурдаал нэг юм надад л амар гоёсан хүмүүс заримдаа нэг тиймэрхүү өдрүүд хэрэгтэй байдаг шүү дээ. Нэг юм юуч бодохгүй ууж модох ч юм уу тэгэл тэр нөгөө нэг том том шилтэ пивэ тулгаал уугаал. Тэгтээ амар өндөр бол зээлээ. Аль дээр үед байхад бараг дөнгөж ирж байхад пиме өвчин тэр нөгөө том нь 11 евро мавро байсан ч одоо цайны мөнгө төгөө бараг нийлээд 15 евро болсон байлаа. Тэгээд юу бараг 15 гэж 15 л байсан шүү дээ. Намайг авсан чинь 15 байсан шүү дээ. Тэгснэ нөгөө би 50 евро өгсөн чинь 35 эргүүлж өгөх гээд тэгснэ ингээд бариад тасаад байгаа юм чи ингээд бүр зүг надруу хараад тэгэхээр зэрэг би за алиг 30 нөгөө өгнө 5 аа гэсэн чинь за явуулаа. Юу их өгдөө. Газ хараад. Гүн дэц чи юу гэсэн өөр бэлэн мөнгө байхгүй би ингээд яг карттай 50 евротой л байсан байхгүй. Тэгээд юу нэ хараад тасан авчаа тий. 15-ыг авчаа зогсоод байгаа юм чи ингээд мөнгө өгөхгүй. Амар тэгээд баярлаа гэж үүтэс нь. Өс 13 40 гэж байгаа штэ. Пив тэгэл нэг 60 өгөл ш. Юу тийм үү? Чи надад 15 гэж хэлээд тий. Надад хийдэг гэсэн чи 15 15. Үгүй харин тэгээд би нийлүүлээ 15-ыг л өгөөд өгсөн штэ. Яа тий нэг юм тэгээд би тийм ч хийсэн штэ. Тэгээд хаши 6 евро 50 бит тий бүгд 13 евро. Би тэгээд тэгээ уурлаад байсна. 50% тип гэж юу хэв тий. Харин би тэгээд гайхадсан мө за манай найз байжчих жаа. Тийм баха тэр залуу бүр байн бай хажуугаар эргэлдээл нүд мөдө макс гэдэг залуу тий. Йоо. Бас нэрийн мэдтэй ядчихад. Гэхдээ макс нь ойл сүрхээлээс шүү дээ. Читтэй хөвчрөл энийг элээс шүү. Арахгүй ш найз чи 6 евро 60 центны тринкэлд өгцөн юм гоо цайны мөнгө өгцөн чи чамаг өө энэ үгэн дээр чи пив шахаад байл өө баргаа. Ай хоорон цайны мөнгөд буцчих юм ингээд бодож байгаа шүү. Их удгүй тулдаа л хэвээ ганц том 1 литрийн ард гарсан. Тэгээд энэд бол сайн уусан тий. Таад болсон. Амчи бусдаа сайн уусан. Сайн уусан гэж нэг хасаг уусан. Тэгээд гарч мэдээл би нөгөө эхлээд юм мэдээгүй явцсан их хэлхүү. Өдөржингөө юм мэдчихвэл ховцондаа орхоо болж гээ. Тэгээд ясны хэлгөө бүр сүулдэ өөсөө дайм хурдан цохтож мохтоо. Тэгээд за гяс гарч юм мэдээгээ. Тэгээд нөгөө нэг юун дээр суусан бид нар. Оо гинжин дээр тий, бүр дэш амар өндөрт. Амар өндөрт яг тэнцээ нөгөө нэг зориулж гарсан. Тэр үед хэдэн давхар байшин шиг юм бэ? Бараг 9-9 давхар байшин шиг өндөр тий. Харин тий, нэлээ өндөр байсан. 9-10 давхар байшин шиг өндөрт тийм гинж ингээд эргэлдээ тий. Ингээд амар яг сүулдэ ингээд амсгалж чадахгүй ингээд ингээд ойрлоод байгаа байхгүй яа. Аа ямар гоё юм бэ гэдэг юм. Нэг хүүхэн хайрлаастай нэрэ фик миш гэтэлж нэ одоо монголоор юу гэсэн юм бэ тий. Намаа шагаач. Fuck me гэдэг аахгүй. Тэгээд ийгээ авсан чинь манай найз ажилч. Яа тийм дээ яасан хэрэгтэй. Ганцаараа нэг өнөр суудсан тийм гэсэн. Оо мага хүмүүсээ дот нөгөө амар өндөртэй гарцсан савлуулж ирсэн аа маяг шагаач. Би ганцаараа сууж таарсан юм чи амар жоохон онцгүй наа. Би амар гордож ганцаараа сүсэ хажид хүн суух гэсэн чи тэг суулгадсан юм ба штэ нөгөө найзуудаар явж хүмсч. Ийг штэ яг ганцаараа ард суугаад ёо ихтэй амар шавьяга хандлал орилж хасан. Гоё хэсэн тий. Гэтэ би тиймэрхүү юм дээр суухаар юу гэж боддог гэж хамгийн түрүүнд яана энийг яг шалгасан болов яг ингэж байгаа доошо унж өгөхөл яг юу болох бол гэж мэл заяа тийчсэнэ тэрнээс өөрөө айж маягаал заяа яана яг ингэ унчих юм шивсэнэ гэж үгэл заяа тэг нөгөө юм бүр амар эргэдэг тоглоомнууд дээр чтэй тэр мэр дээр суухаар би ингэж яана энэ ингэ гинт ингэдэг нөгөө юу эргээд боро зуру эргээд өөр юуныхаа хүмүүнтэй ажиг мөргөлдөө өгчхөдтэй бөгчхөдтэй гээд ёо бүр амар тэнийг юм бодоод тэснэ тэрийг бодсноо ойрлж морилд идэхүү наатайгаад ёо чи нөө амар шиг сонсдог хэл байх та тийм ба тийм ба тэгс чи би одоо сайн нэг ном сонсож байгаа байхгүй юу бүх юм künstliche intelligence ч үлээ хиймэл аяухан тийм бүх хүн хиймэл оюу одоо бүх зүйл хиймэл оюухантай тийм болсон хотын тухай ингээ ярьдаг хөхгүй тэгчихсэн чинь нэг залуу ингээл тэр аир инээдтэй цай нэг залуу ингээл машин цадаг хөхгүй тэг машин ингээд хүн жолооддгөө нөөрөө явдаг тэг ярьдаг машинтай тэгэл машин цуусан чинь чамаар юу байна гэсэн чи би хинтэй ч юм ярмааргүй байна гэл тэгдэх хөхгүй нөгөө нэг залууч тэгсэн чинь тэг би чамаг ойлгож байна тийм болохоор би чамд ингээ чамаг тайвшруулах хөвчөм тавьж үгэй чи дөнгөс сайхан найз зөвхнөөсөө салсан юм бэ тэг гэдэг хөхгүй найз зөвхнөөсөө салсан болохоор гэл тэгдэх хөхгүй тэгэл нөгөөд чи би тийм сонсомааргүй байна гэсэн чинь би ингээд
чиний байн сонсдог хөгжмийг тэгвэл одоо тавьж үгээл нүгдэг чинь тавилдаг хөхгүй тэгэл нүцлөж яах за гэл тэгэл байж байгаа гэртэ атсан чинь ингээл дроноор юу ирдэг хөхгүй six pack ингээд нөгөө 6 юутай пи ирдэг хөхгүй чи чамаа дөнгөс сайхан найз өхнөөс салан гэдгийг мэдээд пи чамд авчирлаа гэл тэгээ хөхгүй тэгэл нөгөө залууж бүх юм ингээд мэдчихэдэг за тэгэл нөгөө залууж пи ингээл уусан чинь шууд утсанд нь таны энэ пи ууж байгаа учраас таны эрүүл мэнд ингээд муудж байгаа одоо муудж байгаа учраас Тэгэл заа ёо таны эрүүл мэндийн даатгалыг өсгөлөө гэл тэгдэг байхгүй айгүй аагаас тэгэл хөрх амт нөөч ингээл ёо ямар ядрагатай мадрагатай юм гэл тэгэл ээжсэн удаач гэсэн чи та сэтгэл санаагаар унж гэнэ үү танд яг тохирох юм ихтэй үнийг танд одоо яг үзүүлэх чинь гэл заа утсанд нь заа ёо тэгээ шууд дараагийн партнерыг ингээл олж өгдөг заа ёо тэгээ тэр нь ингээд тэгэл ингээл ерөөсө тэр залуу ингээл 50 байлгадаг заа чи одоо ингээл бид нар ч гэсэн ирдэ штэ ер нь бол ингээл утсаа ухаж хахад шууд ингээл реклам сурчлагаа орж ирэл би одоо хэрвээ жоохон таргалцсан бол турах мурах гэсэн юм шууд мод орж ирдэг ч юм уу би нэг жоохон том ум хувцсны ингээл юм үүдцэн арзмаар нь үсцэн байл бараг шууд ингээд тэр хувцсыг маань дараагийн өдөр нөөр ингээд шууд юм фэйсбүүк интернет дээр яж тэр клам гарч ирдэг ч юм уу тэгэл би ёо ямар амар юм бэ тийм болчвол гэж бодсон өдөр чинь манад тийм болчиход байгаа шүү дээ ер нь бол хань тийм тий одоо ингээд зүгээр ярьж хад л тэгээд байгаа шүү дээ хань тий тий одоо ингээд жоохон утс моц харин тий Яа, тэгэл бодлоо. Тим болчвол надад бүр амар гоё нэгтэй. Тэгэл ярих сэдв мэдв. Ярих сэдвээ шууд ингээл компьютероос асуусан заа. Нэг хүүхэндээ танилцуулсан байж байгаа гот юу ярих уу гэнгүүт цаг агаар гэж ийгэл орж ирдэг заа. Тэгэл ингээл бүх сэдв мэдв нь цаанаас удаа заа. Яруус ингээд юм өөрөө яах ямар шаардлага байхгүй болдог. Тим болно гэж бодсон ч яа. Гоё нэгтэй юм аа. Тэгэхээр ингээл яруус аадал явлахгүй болчихно гэсэн үг аахгүй. Амьдрал болж байгаа гинти юм байха болчихно. Сүүлд зүгээр тухайн үед амир тэр нь шин нормал байдал болчихлоо. Одоо ингээл тухайн үед мэтэрсэн хүмүүс амьдралын тийм л байх юм чам. Одоо бид нэр амьдарч байгаа шиг тийм өлсөлж чадахгүй шүү дээ. Тэгээд та нар одоо яаж ийм өөр амьдарч байгаа юм гэдэг нь амир гайхах хөх тий. Харин тэгэ шít. Ямар сони ингээл яаж өөрсдөө бүгдийг хийдэг байсан юм бэ? Хандсгүй. Бид нар шиг тэгээл тий. Тэвэг мэв хийгээл бөглөө мөглөө цоглуулж мөглүүлээ тийм байхгүй ингээд бүх юм нь бэлэн гэ бодлоо. Тэд үл хөгжил бүр амар өөр төвшөнд ярагдах байхаа. Одоо ингээд нэм илүү төвтэй юмд ер цаг зүрэх шаардлага болчих жоох байхгүй юу? Тухайн хүмүүс харин тий. Тэгээ ингээд тэгэнгүүт ингээд шаардлагагүй юм цаг өрөхгүй болонгууд шал өөр юмд ингээд энерги зарцуулах явах байх тий. Ажил амьдралын ч гэсэн шал өөр, ихтийн зорилго нь өөр, далсын хараа нь өөр тий ингээд бүр ингээд бодож байгаа юм хүртэл өөр мөр болчмол бол амар хөгжил мөрлөө амар хурцсах. Одоо энэний цаадах хөгжил гэхээр юу агаад бүүмэд гариг ирэхсээр аялах маялах цаг хугацаа мөрцөөр аялах маялах болч өрөх бах тийг бол. Аа тийг нэг гэхдээ бас юу яаж магадгүй гэж бодсон. Жишээл тэр ном дээр ингэж аахгүй. Бүх юм ингээ бэлэн болонгод хүмүүс ингээ амар вандализмус гэдэг одоо нөгөө байшин машин шатаадаг ч юм уу тий ингээл тий би бинийг ингээл одоо юу гэдэг. Тиймэрхүү юм айгүй ихсэн ягаад гэвэл хийх юмгүй болчиход шүү дээ хүмүүс жаа. Бүгдийн ингээл нөгөө компьютер ман петер бүх юм хийдсэн. Чамаг хүсэхгүй багт чинь захиалга идэх уух юм чи хүрээд ирчих яар чин нэг юм хүслийг дарах юм хийхин тулд тиймэрхүү юм хийд юм шиг ба. Заавал эсрэг зогсдог ч юм уу. Тэгэхээр бас жоохон айгүй аимшигтай. Хэрэв бүх зүйл бэлэн байдаг байсан бол гэдэг дугаар юм байл л да энэ. Тэгэх юм бол амар уйдгартай шүү найзаа. Тийм болохоор одоо ингээд уйдгартай шүү юу. Очоо үздүү ярьж ирсэн. Гэхдээ тийм болохоор одоо ингээд болж байгаа энэ бүтгэ мөтгөө тийм ингээд гинти менти юмнууд нэг бодлын амар сонир байгаа аахгүй. Ерөөсөө цаадад нь юу болохыг мэдэхгүй тийм. Яг тийм болчих юм бол бид нэр хизээ өгөхө бараг мэдэрч тэр чинь ингээд бүгдийн тооцоолоо гараад ирж шээ. Бараг өгөхчгүй болчихно зүйлээтэй юм шиг. Өөр чи юу боллоо? Энэ 7 хоногт. Хойло 2 дугаар битсэн подкастын. Одоо тэгтээ ингээд өдөр болгон подкаст хийж зам бичиж байгаа хэрэг тий. Даа чи 7 хоногт бэлдээл. За тэгээ та нар маань одоо сонсогч хүмүүс маань бит хоёрыг ирэн ирсэн мэдв хизээ. Оо өдрөх. Яа. Тэгтээ буцаад ингээд нөгөө юм уу маа хий гэдэг хэлсэн чинь юм буцаад хэвэндээ орж ийн гэдэг юм уу? Нөгөө юм ярих темпэндээ. Аха. Тийм тийм. Тэрийг алдсан байсаа гаахгүй. Тэрийг алдаад подкастынхаа яриаг алдсан. Тим маягаа алдсан. Шал өөр мөрөөр ярьдаг мэрдэг болцсон байсаа гаахгүй. Одоо тэгээ подкастынхаа шууд хоолоор орж эхэлж байна. Гэхдээ подкаст хийдгүүлсэн бол одоо ингэ нэг өөрөө гаргаж ирч чадахгүй амар бүхнэлтэй байж. Одоо ярьдаг тултаал ийм байна. Ярьдгүүлсэн бол одоо бүр ингэдэг бүр бачимдаад боогод хүрсэн яах ч гэсэн. Тэсэн бол амар спорт хийгээд яатсан баг. Мис болцсон байгаа. Хотлаадла. Хөөш бид тэнд Холливуд дээр ховж ярьдаг гэдэг өөрөө анх тайлсгаж ирсэн. Амин охин бидэгчтэй. Би тэрийг
амар их одоо үзээд байгаа сүйлээд анх нөгөө нэг Johnny Depp Amber Heard хоёрын хэргийг одоо ярьж байхад хүмүүс амар үздэгс байхгүй. Тэгээ тэрнээс хойш одоо ингэ зэрх нэмээ тийм байна. Богнохоостай мөн үү? Тийм юм уу? Одоо одоо амар гойлцсон бүр хамраа яслуулаад үс залгуулаад тэгж мэгэд амар гойлц. Шүтэн яслуулаад амар хөв ерсэн. Тэгээ ороосоо ингэ харахаар зэрэг яах юм? Ингэ нэг юм тотн хүнээ ингэ нэг юм харж байгаа юм шиг мэдэрч төрдөг болчихсон. Чи тэр яг тийм мэдэрч төрүүлдэг гэж би бодсон. Тэгэл орой олцохоор зэрэг юм ик болохоор зэрэг яач вэ гэл ингээл нүдээ харуултаал цай. Өдөр болгоо хийд юм уу? Орой олгон хийд юм. Тэг ер нь бол хаяад яхах асуулга авдаг л да тийм. Тэгтээ ер нь бол чадвал гээд орой олгон хийдэг байхгүй. Тэг одоо болохоор зэрэг Ким Кардашян, Кардашяны гэр бүлийн тухай ярьж байгаа байхгүй. Тэгэд мэдгүй тэр охин ярьж байгаа болооч тэр юм уу амар юм амттай ярьдаг. Тэгэд амар юм тэрнээс хойшоо ингээд Кардашяны гэр бүлийн амьдрал энэ талаа дайм сонирхолтой санагдаж ирэхэд өмнө хардаг байсан өнцгөө шал өөрөөр харж марж эхлэлтэй нөх хүмүүс мэдхгүй юм амар үзээд ядт юм гэж би бодсон. Үзээд ядчих чи хоёмор дургүй гэдэг юм ингээд Кардашян гэрэлзи би нэх юм сүчгүй гэдгээс ахгүй юм ингээд цаас гэж бодвол итгэсэн. Тэгсэн чи ингээд амар амьдралч амьдралын тайлбарлаж яриалын нэгдэг байсан энэ юм болсон гэдэг л те. Тэгээ нөх шоугийн ингээд багцлж ингээд сизон сизнэр нь ярьдмарэл одоо ингээд яг шинэ гарч байгаа контент Kardashians гэдэг тийм шоуныхын талаар ингээд дугаар дугаараар нэрсэн байхгүй. Саний харан дугаар бол амар сонирн байсан, амар юм сонирхолтой тэгэл ингээд яна одоо юу болох юм бол гэдэг. Тэгсэн нөгөө охин 2 дугаар сизн нь одоо орж эхэлж байгаа байхгүй яг одоо. Тэгээд тэгсэн чинь ярихаас өмнө төрүүлж нөгөө Kardashian-ыхаа шоуг үзгээ би Disney Plus Plus руу орч ингээд бодтоо. Ёо ямар дуртай муртай болгсон биш Kardashian. Тэр ямар амар охин бэ? Өмнө нь тэгээд одоо дургу байдаг дургуу жахтай нэг юм аа ингэж боддог гэж боддог байсан чи одоо ингээл амар дуртайгаар байгаа ч юм багт манай хэд юу хийж байна аа хайрч байла даа юм шиг баг тэр шиг чи хоёрыг бас нөгөө нэг тэнэг хоёр секс ярддаг хүн гэж бодож байгаа нэг сонсоод үдчингүүтэй амар дуртай болт өгөх бид төц тийм бах те бүр ингээд орч марал тэгтээ чи бид хоёр чи ижил үстэн штэ яа гэж аа зайшгүй Яа, танаа тхай хаяа юм аа. Тийм эх гэдэг өнгөрөх шиг. Яа, ааштай мэхтэй гэсэн юу гэсэн бэ? Тэр Кардашны шоу. А харин тийм юм байна. Амар юм их төсөө харилцан барилцсан юм бид юм биш гэж бодож модмоор тий. Ингээл хүмүүс бизнесээ босгохын тулд ингэдэг юм байна. Өөртөө нэрсэн одоо ингэдэг юм галыг яаж ингэж өөрийнхөө бизнес ашигтайгаар өгүүлж болох юм болох уу гэдэг юм уумиг амар дэндээ сурч муралцсан юм. Тэр өхний бүр юу болчих вэ? Шутам биш чаа. Яа тийрэ аяваст өгтөө шүү. Манайд тийм амархан юм яддггүй дээ. Амар сургалттай ирт юм лээ. Тэгээд reels зөвхөн хийдэг. Тэгээд reels хийсээр байгаад одоо нэг хэдхэн сарын дотор одоо 74,000 дагагч талцсан байна уу? Амар лаки. Харин тийм үү? Тийм байх өөр сайнсахан гэвэл. Манай болдох юм гой дууйцэл шин. Танаа болдох. Мэндэ тий юу? Тий. Хучин дууд эргүүлж болж байгаа. Би зургийг л арсан. Яг дууг нь олсон ч юм жагвал. Би түрүү яг дууг нь сонссон. Амар гой дуу байсан. Гэхдээ хуучин дуу л та ихтэй амар гойлох зал. Аа. Шаснаа. Манай болдох хөөрхөн. Би болдохтай хайртай. Ёо. Би радад чамшид хийж сурд юм билүү гэж бодож байгаа. Цойжоо хайртай шүү. Мууш би бүр юу солиорсон гэж өнгөрсөн 7 өнөгт нөгөө нэг хим байдаг штэ. Нөө пиано нөгөө жүжигчнийхээ нэрийг мартцсан. Нэг аа жүжигч юм байдаг байхгүй нэг юм. Та нар нөгөө комедийн гэдгээр мэдэх хаа би гэс нэг танаа. Жим гэдэг. Аа нөө жижиг нөө, Джимми их нөө. Нөгөө stand-up comedy гэдэг гоо. Мүү. Аа, Джимми оо яа гэсэн. Чи тэр амар гоё штэ. Тэрний зураг мөргий харж ирсэнээ би нэг надад нэг гинт хөөрхөн санагдаад ягаад чи. Аха. Намаг уушгуч гэсэн би зүгээр тэгтж үзмээр санагдаад мессежээр явуулдаг байхгүй юу? Will you marry me? Яа, за. Эрэ. Йоо, тэгсэн чи үстэ хараагүйсэн. Нүггүй гоо. Тэгээд би орч хараад би сторинг нүдсэн чи найз хүнтэй юм ба штэ. Яа тийм үү? Тийм бэлээ. Найз хүнтэйгээ амар аварч явж байгаа зураг морг байсан. Тэгэл би оо зааш гэх нүдтэй буцаагаад очиж аваа. Яа чи тасаад тэ. Бас найз хүнгээ байлгах гэж байгаа юм шиг тий. Тэгээд бас хүмүүс муухай аа шүү тий. Одоо энэ залуу ингээл од мод биш тий. Ингээл киноман тоглоагүй байсан бол зүгээр л байдгал нэг аз ус тий. Номхон 160 идэм бэлээ штэ. Хэдэж тэгж бичихгүй тий. Хэзээ ч тэгж бичихгүй штэ. Нөгөө би ер нь ингээ Азуудын хамаг нэр хүндийг ингээ авч явж байгаа гэд нэг хөөхөндтэй байна. Хөөхөндөө унтсан байна л та гэсэн чинь. Йоо, чи өстэй амарлаг гоё. Одоо лаг унтд юм байна. Би ерөөсө
ингээ Аазуудыг ийм лаг гэж бодоагүй гэсэн чинь би ингээ зүгээр би тэр хүүхэндээ үндсний хадлаа бүхэл бүтэн Аад ТВ бүх ирчүүдээ юу авч явж байгаа гэж ярьдаг хөө тэгээдсэн чи тош юмэрсэн биз дээ. А тий, айгүй олон жил болж байгаа гинэ. Хүнтэс хоорондоо суугаад гэсэн чи наама та яаж ингэ дээж ингэ хайрлаад байдаг гэнаа гэсэн чи. Агүй тэрний өмнө оршил явсан. Нөгөө А зэмэгтэйчүүд дандаа юм хямдхан юм олдог гинэ. Бүр ингэ дандаа ингэ одоо гадаад дэйдэг Аз хөгшин. Одоо хөгшин гэдэг нэг юм жоохон алхимит насны эмэгтэйчүүд хаана юм хямдхан байна. Тэрийг олж авдаг гинэ. Тэгээ тэр бол яг үнэн байхгүй юу? Тэгсэн чи тэгээд яриад би бол тий та нар юм хэрэгтэй бол тийм хаан хямдрал байн тэнд дандаа голцсон байдаг аа замигтайч байгаа манай ээж ингээд хямдхан гэдээ надаа бүр 2XL тийм подалк авцсан байсан мэс ингээд тэгээ ярьчихсан чинь тэгээ ааваас асуудаг байхгүй яагаад тэгэж 2 удаан байгаа хуцаа гэсэн чинь тэр чинь ерөөсө хайр маяр байгагүй би ээж чинь тийм нөгөө хямдхан олж авсан юм нь байсан ба тэгээ хамгийн сайн бөгөөд хямдхан олцсон юм нь тэр нь байсан ба гэж авдаа тэгээ тэр нь яг үзүүл амар сонирхолтой ёо түр тэр нь үзээд түр ухтлаа юм эсэ нөгөө яг нэг юм өөр ааз болохорч тэр юм амар ингээ ойлгоод ёо ойлгоод тийш тэгээд харин тэгээд тэрнээс хойш би тэр залууг амар өөрөөр хардаг болцсон тэгээд өмнө нэг юм Царимотал Аз чи ер нь бол Царимотал чи дундаж нэг Аазууд байдаг шүү дээ. Аа тийш бол Царимотал залууч тийч. Тэгсэн чи яг тэр мэрийг ярснаас хойш надад амар царилэг санагдаж эхэлсэн. Тэгээд тийм ухаантай. Ухаантай байх амар онтон байна гэж. Тэгээ эн чи хэрэв нөгөө нэг юм юу ярьдаг байсан бол бас сонирхох байхгүй нэг юм Ааз англиар ярьдаг байсан бол тэг нэг юм Тийм байсан бол өөр чи. Энхийг англиар ярьдаг байсан бол тэр байдаг байхгүй. Тэр хараасаа ямар секс юм гэж сонсдог гэж боддог юм тийм. Тэгсэн. Тэр ястай бол тэгсэн ш. Тэрний нөгөө Netflix-ийн кино гараагүй юу? Аа, тийш тий. Юу лээ? Хүмүүстээ бахан бичсэн чинь. Дээдлдэг. Нэрээ мэдгүй. Тийс ч өөр залуугийн нэр өгөөд гэсэн чи өөрөө хамгийн суулт нь байждаг. Би царай мод болохлаарэ гээд. Тэгээд суултаа хайртай дуртай болоод яадаг гэсэн тий. Тий, тэний гой кино тий. Йоо, тий яа эмэгтэй хүмүүс ер нь иймэрхүү кино дуртай байдсан бол. Ийм хайрын түүх үстэлэхгүй. Хүн өөртөө. Тийм ба тий. Кино шиг тэг хүн болго өөрөө дотроо принцесс гэж боддог гэж байгаа шүү дээ ихтэй хүмүүс. Ямар нэг хаахгүй юм хийх үүрэгээс очиж. Нүгэ ихч мэгц нарынх нь нэг мэг хавцал аха. Үсгэлч ингээ хоёр ихч аамч чийх тоо шүү дээ. Яа. Гэвь үсгэлч ингээ хайд ээж аа. Йоо. Хутлаад өчтөр нүгэ айгүй ингээс ш. 12-оос бит 2-ын бичих хэсэгсэхгүй шүү нэ. Тэгээд Нөгөө би ажлынхан дагаа явж байсан шүү дээ. Тэгсэн би 12-оос л явах хэрэгтэй. 12-оос л өмнө гэртээ ярих хэрэгтэй гэдэг дээ хөсч. Чи одоо үсгэлж юм болсон юм аа яриг. Яаж яах вэ? Өчтөр амар өндрөөс гээд оглонсон чи. Чи яагаад тэгээд байгаа юм гээд. Тэгээд нэрээ хэлсэн чи үсгэлж шиг мэдрэмж авд юм бэл. 12 цаг маг гэртээ орохлээр тэгээд шууд хутлаа тайлаа шууд төрхөндөө орж байгаа байхгүй юу? Нүүр мөр айлгаад. Яваа гэтэн ойр тийм гоё кино үзсэнгүй. Нэг юм хайр дурлалээ. Би ингээд бүр бинж вач хиймээр ах ингээд өөртөө бүр ингээд нэг 2-3 өдөр ингээд бүр юм орондоо хөвтөх өдөр гэж гаргаж маргаж хаад. Тэгээд зүгээр тийм юм жижиг өдөр арай их. Аа тэгээд зүгээр залхах босгүй л гүдээ мэдгүй. Нэг өдөр л хангах. Нэг өдөр л явах. Өштим яг юм үзүүлэх тийм гоё кино байл манайхаа явуулаарэ. Ярууса одоо ярууса ямар кино үзэх юм мэдгүй байгаа. Яг нэг юм тасралтгүй солонгос кинод гоё яд штэ үгэн. Нэг ихтэй солонгос кинод гоё те. Тий, гэхдээ бас олон ангитанч гоё. Яг олон ангитан яг эд үед дээр ингэ дуусчих. Яг үнсэлцгээл ингэж итл мэ дуусанаас. Аа, надад нэрэ тэр бэлгийн дотор айгүй хөөрхөн тэмдэг хийцэн байсан. Ингэртэй зүгдэг тэмдэг. Тэгээд тэрэн дээр ингэ нэг юм сургуулаа төгсөөд орилж байгаа тоолааны тэмдэг эсэ юмаа хийгээд дуусж байгаа ч юм уу. Тэгээд орилж байгаа тэмдэг эсэн жижиг юм ингэртэй зүдэг. Тэдрэ амар хөөрхөн бэлэг эсэ стак баярлсан шүү. Хүүши бэлгээ задлаа л та наа. Би ч юм үлгээд байгаа штий. Чи ганцаа задлчих чам уу? Задлах гэж мөгөөсөө. Яа тийр орой л би яаж байгаа яахта багалдсан байсан чи ерөөсөө ярьж амжаагүй байсан баггүй юу? Аа. Би одоо хамтаа задлан бадлан гэж бодоод хүлээгээд байгаа шүү дээ. Миний чинь дандаа ийл дэсэн шүү дээ. Миний бэлгнүүд мэдгүй. Чамдан дотор хийцэн тэрэн тэр чигрээл яж хат. Өө. Тийм ээ, тийм амир хөрхэн тэмдэг эсэн баярлсан шүү. Вин тийм сэн дуугар болох бах тий. Сонсё сонсгомгүй. Яа тий хугасаа тэний подкаст юу ч чамаагүй ярьдаг. Тэр түрүүний ихний эхлээ 26 минутыг оруулсан бололтой тэр бүр хүмүүс ёо их хөөсөх тий. Хүмүүс багчаа хүчээр. Аа, гэхдээ яг тиймэрхүү юмнууд байдаг шүү. Тэ хүн болгонд бүр ингэж навшиг санагтаад тэг ингээ хилээ хилж болохгүй юу өрөөсөө.
чанг хэлчих болохгүй тэр асуудлаа. Тий. Өөр хүнтэй ч юм уу. Яг нь найз мэддэд бол хэлнэ гэдэг нэг юм. Яг тэр асуудал үүсгэж байгаа хүмүүст ерөөсө чанг хэлж болохгүй. Аа. Хэлчихлэр муу юм болчих гадтайдаг. Ханд. Ханд тийм тиймэрхүү юм. Бас байгаад байдаг юм аа. Нээсээ хамсгаа хамтаа гарахгүй бүнөрөө. Аа. Авлаа, гаргалаа. Гаргалаа. Үгүй би бас нэг юм асууя гэж бодсон юм. Ээж. Аа, чишг яа. Нөгөө нэг фитнес хийдэг хүмүүсэд штэ. Мэдгүй. Юу солигдлаа. Фитнес хийдэг хүмүүсэд штэ. Фитнес хийдэг хүмүүс нэг юм тэмцэн дордож штэ лаг юм бие гаргаад биеийн болчингууд болчингуудыг. Тэр яагаад тийм бор өнгөтэй байд юм бол? Яагаад бор өнгөтэй бол? Болчингууд ялгарлыг сааруулдаг хөөхгүй. Аа, тийм үү. Тэгээ яагаад тийм үнсгэлчин шиг гутлануудтай байд юм бол? Бас тийм үү. Нэг юм шилэн гутлануудтай ёо. Тэр би яг тэр нэг юм хар гутл өмс зүүхнийг харж ирсэн юм аа. Тэтэр нэг юм сонирн байсан мэдгүй яагаад чи. Тэр тийм ёс ухаа баг. Хүмүүс жоодоогоор жоодогийн хэрэгсэл өмсдөг шиг баг тэр ёс нь баха. А тийм болоо. Амар professional биш харагдсан юм билээ шүү дээ. Зүгээр төвөл өмссөн байх байх чинь. Тих бахтын нэрээ бас одоодсон чи. Эсвэл хүл нүцгэн нүцгэн байлаа. Хүл нүцгэн байл бас болох юм. Тэр нөгөө шилмний болчин болчин гэж нэ за өндөрсгэж харалтай биш үү нөгөө ялгаруулж. Бас тийм байж магадгүй бах тий. Уу яг мэдгүй юм аль та нөгөө ерөөсөө тийм фитнесд яваад хэзээш тийм амар гой мой болчинтай болж мэлж үзээгүй юм чи. Аа. Тий ганцхан мөөний болчилтай л гүнж аач. Үгүй тийм би сайхан тийм зураг харж ирсэн. Тий сайхан зураг харж ирсэн аахгүй юу? Тэгээ бидсэн жараа анзаараалсан бүгд яг тийм буталтай байдсан байлээ. Ер нь тийм тэмцэнд орж амс тийм боромгийн юм төрчихдөг. Тэг би яагаад ийм буталтай байдсан бол энэ цаанаас нь бүр ингээд ийм тавьж өгдөм болов уу? Эсвэл ямар нэг утгатай байдсан болов уу гэж бодож ирсэн. Тэгвэл тийм бас бэж маадгүй мэн тий. Үгүй би сая тэр юунд та орхоо шахсан штэ. Бүтгүүлгээ шахсан ш нь нэг. Squid Game. Squid Game-ийн нөгөө нэг international show. Арахгүй яасан юм бэ? Тэгээ нэг хоёр сар илээ 2023 оны эхний үйлрэлд ямар ч ажил төлөвлөөгүй байх хэвээр мустад гэсэн. Тэгээд бодчихсон аа яа наа чадах юм болов уу? За одоо яг үлээ за за хүүхд мөхд гэдэг болцоо. Ээ урчихгүй тэгэл Монголоос орж байгаа хамгийн эхний хүмүүс гэл чамаг ашуул авах байсан. Би тэгээд тэлсэн аахгүй нэ Монгод хүүхдтэй. Хөөе ээж нь Squid Game-ийн show-д орчих уу гэдгсэн чинь нөгөө чигүүрхээ Хүй тэ нэр нэгээс өхчүүл яах юм. Жигнээс нь тэр чинь өхч мөхтгөн байгаа юм шигтэй гэл тэржлээгүй. Эцин тэгэхэл шоу шлээ шоу нэ Монгоо гэл тэгэлдээс тэгээд гай олж хожимжсэн бол яана бэ. Аа ёо. Аа тат матлан дээр нь төрүүлээ насан дээ. Барилдах марилдах дээр нь төрүүлээ. Би чи юу хүн шүү? Монгол хүн шүү. Зүү санаа манаа гаргаад нөө хор мор хотгохдаг талд нь орж марцсан дээ. Ёо. Үшээ тийм нэг юм шоунд хойлоо орж үзэх юмсан тий. Харин тийм лээ. Ингээд хойлоо тэрнгэрста нэрэ хорчон царайлах хааж. Тэгтээ ер нь эхнийхээ нь үдчээ. Эхний үед үдчээ ямар шоумоо болох юм аа. Тэгэд бас дахиад данаа зөхөгдж мөхөгддөг болол даачхад нь орно. Монголд ч тиймэрхүү шоумоо болол би байхгүй. Гэтэл гоё Монголд гэсэн бол ормоор байна. Бэ нэг юм хорчон баачка маачка гэл тэгэл яг нэг юм гэхдээ бас хорчом байхгүй ч гэж маань тэгээ хин ч ингэдэг өглөө нь дандаа минт тул талаар хүмүүс муулж ярддаг ядраатай заяа дандаа өрхөрдөг гэдэг. Тэгээ би ингээ гайхуу гоё ганцаараа унтаж мунддаг болцоо нэг газар аа. Яа, ш тиймэрхүү юмд Монголд очивол орох юмсан тий. Хамгийн ихнийхэн шат матан дээр өгөөж мөхөд байна. Нөгөө нэг ингэж харс нөгөө нэг нүдэрэ ингэж бууддаг хөөгтэй мөхлөе шатан дээр нүхтэн байх. За арай арай үгүй ах уу. Тэрэн дээр нь бол яаж ч гарчих байх. Эхний шат. Тэр бол яг амархан санагдаад байгаа. Харин тий, тий. Яа, нэг хот. Тэ нэг тиймэрхүү тэмцэн тэмцэнд орох дээр ер нь бол эхний юм дээр хасагддгүй юм да. Аа. Ош би хоёр ахаа төрүүлсэн юм шиг яах гэдэг нэ. Яаж ч төрүүлсэн байгаа. Монголд очиж тэр нүүнд очиж нэг ч асуултанд хариулж чадаагүй шүү. Тэгээ хамгийн гол нь яг бас юуны аах аа гэдэг шүү дээ. Сургуулийн аах аа юм уу? Өтөрний намын аах л гэсэн манай гэрийн гадаа зохиогдсон. Би тэгэл яаж авчаад тэр нэг юм зүгээр л юм асуусан юм шиг байна. Мэдгүй юу асуусан юм. Тэгэл би ямар ч зүйл төрүүлэл цус явах үнгүй ирэх мэрх авсан юм дэг. Өө юу ч тэгээ айгүй бол надаас босд нь юу ч мэдгүйсэн болов. Жохоо хөтөдсөн болохоор. Манайс ч юу нэгтэй бас гайгүй хөш штэ. А мэдгүй ээ. Үгүй гайгүй мөхөр ингээд толгойг олгоо олчиход байна за. Хаал цаймаа тусчаад.
Яа харахгүй л над руу чадахгүй гэсэн юм да. Тэрийг л санахгүй байгаа юм да. Яана би одоо өөр хүнд ингэ бас хэлцээ. Нөгөө хүн дотор юм бодож мадж явд юм биш үстэй. Би ингэ мартцсан нөгөө юу ч хэлсэн санахгүй манахгүй. Мен гарна. Хоёр үе заа юм амьдрал дан биш. Хоёр туйлд. Яана тийм байвал яг утгсан ч өөрөө мэдгүй. Чиний мэдгүй заа я дотор ч юм байдгүй. Тийм би ингэ шүүн мөн гарч марч явдаг. Тэ тэрийг бас мэдгүй. Аа, мен амьдралтай насан бэ. Би ч гэсэн хүмүүсийн хөрчөөд өгдөг те байж байгаа. Бах мөнгө төгс өгдөг. Би юу ямар гоё юм бэ? Гэтэ би сүүл байжгаад номныхаа засах 300 евро олсон шьд. Бэ. Харин тэ ямар гад. Тэгэл би юу ээ. Ямар гоё юм бэ гэ би тэгэл мэдгүй яасан юм байгаа. Цалингаа авчих 300 евро төр далт хийчихээ тэр ч ихтэй мартсан юм шиг л. Та хаяа бас юм мартамхаа зан эрэг болох юм аа. Тиймэрхүү юм юм дээр. Тэгэ манай ажил дээр өчтөр стэн дээр боо юмсан шьд. Аа боо юм басан ч гэж юу байгаад. Манай ажлын нэг хүүхэн нүд нь хөрц ирсэн гинэ. За. Айл ажиллаж байгаа нүд нь. Нөгөө дотор хөтсөн дэлгүүр ажил. Аа. За. Нүд нь хөрц ирсэн гээд тэгээд өчтөр ажилласан чи тархинд хөдөлсөн гээд уцарсан гинэ. 7-ны 2-7-ны юм нүд нь хөрцөн гээд тэгээд 2-7-ны дараа өчтөр ажиллах гэсэн чин орой бид нар уулзах гэсэн чи тархинд хөдөлсөн. Юмаа ингээ гэрте юмаа авахж байгаа толгой шкавнда толгоо зохоод гэсэн чи тархинд хөдөлсөн гэж хэлсэн гинэ. Тэгээд манай дарга энэ төр буу юм болоод энэ яг юу болж юм болж нэ гэд. Тэ бүр энд амар буу юм болд юм гэж би батсан. Монголд бол тэгэл тавхгүй хэрэгч штэ. Тэгээд хэрвээ ахиад дараагийн удаа юм болох юм бол шууд нөгөө ажлынхаа сэтгэл зүйд хандаж цаашаа хандна гэж л ерөөс тэр хүүхэн яасан гэсэн намаагүй. Тэгээд ярилцаж ярилцах цаг болох нь тэгээд тэрнээс хоёр удаа шкавн тэгэж нүрээ зохоо толгоо зохно гэсэн боломж ахгүй. Гэт өчтөр бөө юм болсон. Бид нар хурал мурал хийсэн. Тэгээ бөөндөө суулгаж болгож байгаа. Тэгээ дахиад янз бүрийн юм жоохон сони юм өгдөг юм болол яагаарэ. Найз залуу нь ирж уулзсан. Гинэ найз залуу мэрэгжлийн бокс ч юм. Тэгээ харин ирж уулзчихсан. Гинэ тэгээ амар сайхан ашта талаасан гинэ. Тэгэл юу асан масан гэт. Бөө юм болсон. Тэгээ хөө ямар лаг юм бэ л гэж утсан. Гэтэл тэг хүний асуудлыг бүүнөр авч хилцэх мэлцэх зүгээр юм бат гэж. Мэдгүй одоо нэг талаараа жоохон ингээд одоо хүний асуудал байгаа шүү дээ. Аа нөгөө талаараа ингээд нэг удаагийнх ш 2 удаагийнх болж байгаа болохоор хэрвээ ямар нэгэн байдлаар хүчрхийлэл дуртаж байгаа бол гэртээ тэр нь ингээд нөгөө хүн жийлэхгүй байгаа шүү дээ. Нөгөө эмэгтэй хүн ч тийм болохоор ингээд наанаас нь эхийг нь хамгаалах хэрэгтэй гэж бас үздэг юм шиг л. Тэг би яг тиймд юм дээр өрөөс нь нөгөө тулж үзэж байгаагүй болохоор яг тийм үед яа тийм бол гэрөөс нь мэдтгүй юм билээ. Одоо хэрвээ мэдгүй манай найз мэдс тэгээд хоёр удаа надад ихсэн бол би цагтаа тандах хэвээр юу хаана хандах хэвээр ерөөсөө тэр найз чи илгүй байгаа шүү дээ ер нь бол үгээд би юун цогцсон шкаун цогцсон гэд тэрс бас амар жоохон мэдгүй амар хэцүү тийм юу байна гэж бодсон кейс тэгэл өвөлдөө бэлдээл өвөлдөө бэлдээл хан мандаа юм уу гээ хаалга болгонда хүнжил хад юм аа тэгэл тэнэг тэнэг мэрэл явж энэ найз чаа энэ жил ихтэй бүр амар хүтэн байна 9 сард би 2 жилийн өмнө 9 сард тавхсан зургаа харсан байхгүй юу тэгс чи маг цагтай байв л яах вэ тийм үү маг цагтай явжсэн байв л яах вэ харин тий ч одоо бүр бараг өглөө хавцанд орсон байгаа шүү дээ тий шүү дээ харин тий амар хүтэн байгаа даалгадахгүй байна Манай хан чи гадуурх модорх хамаг гэрэлмэрлэ унтаж тэгээд байгаа юм болов. Тэрээр. Тогны үн нэмэгдсэн гэдээ гудамжны гэрэлмэрлэ өртөл багасгаад байгаа юм би тэгээ өдөрцсөн болов. Яг маадгүй ихтэй ёо би бүр баян лаасагаас тэ гэр дулаахан болж маадгүйгээд аа. За дуусах хойл. За тэгээм сонин содон сонирхолтой ч юм шиг сонирхолгүй ч юм шиг хэрэгтэй ч юм шиг хэрэггүй ч юм шиг хар мянган юм ярьсан подкаст болчлоо. Болчлоо гинэ. Болчих шиг боллоо. Тэгээд угаасаа юм өгдөггүй зүгээр сайхан тархи чан амраадаг подкаст болохоор амраад чадчих байх гэж. Яг амраад чадчих байх юу? Гэхдээ яах вэ? Тэгэл им хань бол чадчих. Тэгэл биткойрын зовлон юм тарантинтэй гэл бас сонсож байгаа ч юм уу? Эсвэл ямар ядрагатай хоёр зовлонтой хөрвэй гэж бас сонсож байгаа ч юм бэл үү? Тэг ямар ч гэсэн хүн болгоны нэг юм тэрхинд ямар ч гэсэн эдисийн сэргээх нэг юм бол өгсөн бах уу сайн ч байдлаар ч мууч байдлаараа хөдөлгөх гэдэг юм уу тэгээд баярлаа баяртай за тэгээд даачлаа
баахан подкаста хүлээж авч үзээрэй гэсэн юм санаалч мэлтэй. Яа. Тэгсэн нэр ингэсэн ингэдэг хүмүүс ингэдэг байм асууж масуугаад ингэдэг тахаар зэрэг нэр амар гилти мэдрэмж авт юм байна. Хийх ёстой юм аа хийхгүй байгаа юм шиг. Тэгвэл дуртай зоргоороо хийж исэн юм аа ажил болох гээд байгаа юм шиг мэдэр төрөд байна да. Аа. Цутмаар санагдаад. Тэгмэр хүлээ. Битэтэйгэж ариунагаас их нэхэрээ. Нэгтгэд би ингээд бүр амар хэжилтэйсэн байхгүй ингээд бүх юм ингээд хоолон дараа уурцсан байжсэн чи ингээд баахан мессеж ирсэн. Хүү юм чи ач юм чи ач хайш орохгүй мө ирэхгүй мө өдр гэж мгил тоо хайш болчихоо мө өдр гэдэг гэсэн юм бүр ингээд гэлгэл бүр ингээд за хариулна да. Я чи хада үсэдтэй чим яах. За хайр тий. За за. За энэ үнгээрээ дамжуулаад юм одохгүй орноо гэж хэлчи. Аач би одоо нэг гэгэрсэн дээр их мэл юм уу ши. За за. За тийм төгсөлөө хөө илэж нэ за. Йоо, миний шэсгрэт дэн. Йоо. Дуу. Момо. Миний шэсгрэт дэн. Шэс. Миний бас сурэт дэн. Бас сурэт дэн. Миний боже сурэт дэн.